За ер нь алийн сонгоё гэж бодож байна. Сарамснаас бусдаар л Lucas явах гэж байна. Би бол сая сонголт өгсөн. Алийн нэр нь сарамснаас сонгох уу гэдэг. Нэр хэлэх юм уу? Нэр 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 хэлнэ. За. Яа. Яа. За сайн сайн залгасаа та бүхэнд бүгдэнд энэ гайхалтай өдрийн мэндийг хүргэе. За Voice Mongol Show нэвтрүүлгийн 3 дахь өдрөл та бүхэнд хүрч байгаа. Тэгээд social content-ийн маань энэ удаагийн дугаар танд яг одоо хүрэхэд бэлэн болсон байна. За event бүтээгчдэр маш олон байгууллагууд ажиллаж байгаа. Манай PC Mall, Оюуны Ундраа, Golden Bank гэх мэтчлэн мөн өнөөдрийн гол одоо онцлж байгаа зүйл нь Shot гэдэг энэ брэндийг онцлж байгаа. За энэ брэнд нь бол холбоострийн бууруулах, зүрх судасны үйл ажиллагааг дэмжих үлдэлтэй юм байна. За тэгээд та хоёртаа энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэндийг хүргэе. За тэгээд угаасаа ширээг хараад бүгдээ айгүй ойлгомжтой байсан тийм. Тэгээд манай өнөрөө Оюка хоёрын маань хойд бол бас яг нөө ихний шатаа бол маш амжилттай даваад одоо ингээд яг батлын шатанд ирсэн байгаа бол совийн зүгээсээ баяр хүргэе. Баярлаа. Зия. Тэгээд энд бол одоо нөгөө нэг ямар нэгэн тийм ууж идэж болохгүй ч юм уу яг тийм зүйл бол байхгүй. Тэгэхээр энд бол одоо лимон байна, сармис байна. За тэгээд тахлаа дэмж хүн байна. За энэ та бүхний эрүүл мэндийг хамгаалах маск байна тий. Дандаа л та хэлдэгээр ингэж нэг ботсон бэлгэнүүд бичсэн. За энэ манай Эвд бич Голмп банкны бас татрахын нэг үсх юм бол бас нэг гоё бэлэг байгаа. За тэгэхээр дөрөн бол маш тодорхой. Энэ дээр ингэ дүүргэсэн ус байгаа. Энэ усыг асахгүйгээр тааруулсан гэдэг зүйлсэл авнаа л гэсэн. За хин эхлэмээр байна. Шууд эхлэе. Окей. Бороодчихо. За. 1 2 3 2. 1 2 3 2. Аа чи. Үгүй ээ. За. Болон зөөлхөй явуулахад бол энэ бол гайг шүү. Бид нар бас айлгах нүү яадаг уу? Цалигдгүү. Тийм. Ондох сонгосон байгаа. За одоогийн байдлаар витас энийг ширхэг шот дээр явж байна. За. Дундах залхим болох юм уу? Үгүй ээ, зогсохгүй. Ерөөсөө л баян үргэлжилж явах хэрэгтэй. Хуцаа бас байгаа. Одоогийн байдлаар 34 секунд үлдсэн байна. Аа бас хугацаанд байх юм тийм. Тийм хугацаанд байв. 20 секунд. Клак. Араа одоогийн байдлаар маш амжилттай явж байна. 9 8 7 6 гэж цагаа сонгоод байгаа шээ. 5 4 3 2 1 баяр хүргэе. За болсон. За тэгээд манай Алтасын шотор шагнаж байна. Вау. Thank you. Тэр хэсэг гэх юм үзүүлээд өгөөрэй. За, шотоо татаал дуу гаргасан. За, тэгнэ. Тэ, тэ. За, шууд өнөрөө. Өнөрөө явъя. Эхлээ. Зөөлөн. Зөөлөн, голон зөөлөн. Зөөлөн. Ер нь айдуу зөөлөн хүн л энэ дээр маш их амжилт гаргана да. За, өнөрөөгийн бол алсын хараа бол угсаа энэ хариул юм шиг. Яг яаж юм. Яг баг болчихоо. Болчихоо. Зөөлөн, зөөлөн, зөөлөн. Зөвхөн. Оо цайга дангалттай. Ангиал зөксчихгүй юу? Оо яаж амь. А. За. Хүчтэй хүн. Даадлын хуулганууд надад аавна. Угаасаа бодлоготой бодлоготой. За, бас баярлалаа. Хоцсоноос 20 секундтэй юм нь бол амжиж голомт банкны одоо нэг дэх зөвхөн. За тий. Онцгой бүтээхийг хор юм. Юу байга гэж бодож байна. Яг хүлээлтээс. Мөнгө. За. Ийм голомт банкны юу? Энэ гоё ягаан өнгөтэй байгаа. Голомт банкны төвч. Аа, найс. Зүрээсэн. Голомтын карт байгаа зү, тэ? Да. За, ийм гоё голомт банкны. Оо, тэгэх юм ягаан юм. Төвч аа гэж бодож ирсэн. Юу нэг ямар өнгө дуртай вэ? Цагаан өнгө дуртай. Цагаан өнгө дуртай, тэ? За тэгэхээр цагаан өнгө байвал сонгож байгаа дуртайгаа аваарай. Баярлалаа. За тоостой амжилт хүсье. Тэгээ яг гарахын өмнө бас яг тий багч гэсэн ирж хүчийг бэлэглэе гэж бодлоо манай хамт олноос. Тэгээ тэмцээнд амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа.